Амар байсныг л санаж байна. Навчис хөл доор минь гიშгэгдэхдээ надаас аврал ирнэ хашгичих мэт дуугарч. Нартай тэнгэрээс үе үеийнхэн бороо асгарах гэж буй мэт. Нааш цааш хөвөлзөх үүлс цаанаа л нэг гонигтай байж. Нарийнхан нурт алчуурчин үе үеийнхэн нүүрний өмнө хийсэж намайг битгий мартаарай хэмээн үнрээ шингээх шиг. Намуухан алгах хоёр бие жаргалтай бас гонигтай. Нас нь эцэслэж буй бидний өдөр хоногуд цаанаа л нэг аниргүй байж. Нарийнхан урт зам шаргал өнгөөр хужигдаж 80 гарсан буурал шиг хөгшин модод инээмсэглэх мэт. Надад ирсэн жигүүр тасарч байгаа нь гонигтай. Насаараа дүүлэх юм шиг өнгөрч явсан нь намар шиг л байж дээ. Хайрт минь. Одоо чамайг явуулах цаг иржээ. Чамайг хичнээн нүгэлвч хэзээ ч биелэгдэхгүй мөрөөдөл хамгийн тод дурсамжинд минь л үлдэх нь дээ. Чи минь хэний ч сонсохгүй орилоон шиг мөрөөдөл болон хоцрох бидний учрал. Мөнхөд хэн ч сонсохгүй цээжинд минь чиний харц цохилсоор чамайг үгүйлэх бодол минь онгоц шиг нисэж хаана очиж сүйрэхээ ч мэдэхгүйгээр хад мөргөхөөс нааш зогсохгүй. Даанч надаас ниссэн тэр нислэг эргэж ирэхдээ хэзээгүй. Насан туршид минь эцсээ хүртэл нисэх аялал. Бурхан чөтгөр хоёрын тоглоомд чамтай саатахаа мэдсэн бол тоглоомын дүрмийг эхлээд унших ёстой байж. Чамтай учрах тэр хэдхэн тохиол. Сэтгэлийн минь үүдийг тогшоод биш, эвдээд орж ирнэ гэж даанч би санасангүй. Чиний амьдрал дахь миний дүр энд л дуусч байгаа бололтой. Гэхдээ чи минь энэ амьдралынхаа гол дүр гэдгээ эзэж битгий мартаарай.